За сайн байцгаана уу. Стрим мэдээ нэвтрүүлгээс явж байна. За та хоёрыг баярлалаа хүсэлт манай нэвтрүүлгийн хамт олон ирсэн. За тэгээ уламжлахаар ирлээ. Отовин тэнгэр багын бич нотгийн олс сүндэрлэнэ. Хэм саловаад үдсэн. Оронлаа минь санаадана. Ансаган өдрө өдрийн наран ээжийн цацлаас эхлээд үдшивчийн саран аавын гэрт хороодддаг болохоор үнэндээ энэ хорвоогийн эхлэл бүр ээж юм байна. Үргэлжлүүлэх нэгэн учийн уурга сунгагч нь аав юм байна. Сүүгээр ухтуулж наран манддаг болохоор хайрын сайхныг түгээдэг юм байна. Хорготон хорогцоор саран гардаг болохоор хорвоогийн өдөр уяхан байдаг юм байна. Нар сарны хоорондох мандин энэ холбоонд надад буруу явахын учир үгүй юм аа. Дэндүү их хайранд нь дэвж өссөн болохоор дэлхий хүртэл уярддаг юм шүү. Миний хоёр бурхад минь ээ гэд. Хайртай аав пүрэвцэрэн ээж цэцгээ нартаа. Энэ хорво дээр төрүүлж өдий зэрэгтэй өсгөж өмөж өссөн тэгэхээр заагаргүй баярлаж явдаг шүү. Та хоёрынхоо үр хүүхдүүд нь болж төрсөн бидний хамгийн том ац юм аа. Бидний бурхад минь эрүүл энх уртдаа наслаарай. Дэндүү их хайртай шүү. Хүүхдүүдний итгэлийг алдахгүй зөв хүн болж сайхан амьдарнаа гэд. Том охин үлзий сайхан, хүргэн мөнхэрдэн, дунд охин үлзий жаргал, хүргэн батэрдэн, бага охин отхон жаргал, хүргэн батнем нараас нь сэтгэлийн бэлэг илгээлээ. Баярлаа. Хүүхдүүдтэй баярлаа. Сэтгэлийн тэм байж чадтаа. За хүүхдүүд та одоо тэгээд бүгдэнд нь эрүүлэн сайн сайхныг л өдөө хүсье да. Тийм. Ингээд тиймэрэг үсэн зүйлтэй тусгундаа зур сайн болчлаа. Тийм. Хүүхдүүд та баярлалаа гэж хэлээ да. За та хоёр минь хамлаад хэдэн жил болж байна? Үр хүүхдүүд өөрсдихөө тухай ярил. За бид хоёр ч одоо 30 жил болж байна гэр бүлээд. Тийм. Тэгээд одоо бид хоёр ч 3 хүнтэй одоо 3 хүн маань 2 нэнд байж байна. Тэнийг нь бол одоо байхгүй нь одоо хоёр. Бид хоёр бол одоо Хөвсгөл аймгийн. Хөвсгөл аймгийн хүмүүс. Хөвсгөл аймгийн сэргээл Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байна тэ. Одоо 20 гаруй жил болж байна. Одоо тэр. За 3 сайхан өхөнтэй юм байна. Тэгээд ачцээ олуулаа болсон баг тэ. Талаараа болж байна одоо. Тэгээд болж байна ч гэдэг. 4 4 мачтай та зээтэй болчаал байж байна. Одоо 2 нь байж байна. За охтууд нь бол аав ээж хоёроо баярлал хүсэлт гаргаад бидэнд хандсан байгаа. Тэгээд сэтгэлийн мэлэг авсан талаараа охт бүр хүүхдүүдтэй хандаж сайхан өрөөлийг өгөө хайрлал. За хүүхдүүдтэй бүгдэнд нэрүүлэг сайн сайхныг хүсэж ажилд нь өндөр амжилт тоо тэгээд хамгийн гол амжилт ажил амжилт нь сайн сайхан байхыг л хүсье да одоо тэгээд бүгдэнд нь хайртай шүү гэж хэлээ. За одоо хүүхдүүдээс үнэхээр баярлалаа. Одоо гин тэм байж чадлаа. Одоо хүүхдүүдийнхээ одоо ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Одоо тэг бүх хүүхдүүдтэй хайртай шүү. Толгомдод хэлэх үгч олдохгүй байна. За хүүхдүүдээс тэн хорогийн одоо хамгийн ад жаргал хамгийн дээдийн дээдийг л хүсье да. За та хоёртай амьдралд наад жаргаад ажилд нь сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа.